Эдийн засгийн чанартай хөгжил ба менежментийн инновац олуулсан эрдэм шинжилгээний баг хурлаар ядуурлыг бууруулахад чиглэсэн бизнес, аж ахуйн эрхлэлт инновац, мал аж ахуйн салбарын хөгжил ба бэлчээрийн тогтвортой менежментийн инновац, бүгд найрамдах хятад ард улсын бүс ба зам стратегийн бодлого, хятад Монгол хоёр улсын татварын тогтолцооны судалгаа, бүгд найрамдах хятад ард улс, Монгол улс, Оросын холбооны улсын эдийн засгийн коридорын бүтээн байгуулалт, боловсролын байгууллагын боловсон хүчний бэлтгэх загвар, эдийн засгийн коридорын тулгамдж буй асуудал зэрэг томоохон сэдвүүдээр илтгэл хэлэлцүүлж хэлэлцүүлэг өрнүүлсэн юм. Нэг бүс нэг зам санаачлагын хүрээнд эдийн засгийн коридорыг байгуулахын тулд гурван улсын эрдэм шинжилгээ судалгааны байгууллагууд хамтарч өөрсдийн хувь нэмэр үнцнийг яаж оруулж бүтээж болох вэ гэдэг дээр өөрсдийнхөө санал онолыг хэлэлцүүлж байна. Энэ хурлын үр дүнд бол тухайн улс орнуудын бодлогот зориулсан тодорхой санаачлага зөвлөмжүүд гарна гэж бид нар хурлынхаа үр дүнг харж хүлээж байна. Эдийн засгийн өсөлт маань яг бодиттой биет байдлаар өсөд байна уу? Зүгээр үн ханшны өөрчлөлтөөр өсөд байна. Эдийн засгийн өсөлт маань хүндээ юу гэдэг вэ? Эдийн засгийн өсөлт маань байгаль орчноогоо бохирдуулаад сүйтгэхэд байгаа юм биш үү? Энэ эдийн засгийн өсөлтийн цаана бүтээгдэхүүнээ түүхээдээ зүгээр л түүхээр нь гаргаад иддэг. Гүн боловсруулдаггүй. Дотооддоо анхны болон эцсийн боловсруулалт хийдэггүй. Эцсийн бүтээгдэхүүн боловсруулахгүй. Энэ хөгжил бас яг бидний хүсэж байгаа хөгжил мөн үү биш үү? Энэ хөгжлийн чанарын талын асуудал. Тэгэд энэ орчин үеийн инновацийн технологийн төвшөнд энэ хөгжлөө байна уугүй. Дэлхийн зарим орнууд бол ерөөсөө энэ инновацийг нэвтрүүлж байгаа байдлаар нь баг улс орны хөгжлийг хэмждэг. Зөв өндөр байшаагаар хэмждэг үе аль хэдийн өнгөрцөн байна. Үйлдвэрлэж бүтээгдэхүүн тоогоор хэмждэг үе өнгөрцөн байна. Тэгэхээр энэ асуудал чиглэгдчихэл энэ асуудлаар гурван орны эрдэмтдээ санал бодлоо солилцож байгаа юм. Өвөр Монголын эдийн засгийн аж ахуйн их сургууль, Монголын санхүү эдийн засгийн их сургууль, Хятад Монголын хамтын их сургуулиас эрхэл нь явагдуулж байгаа өндөр баримжаат аж ахуйч хамааралтын шинжилгээний тогоотой форум их амжилттай явагдаж байна. Тэгэхэд бол бүгд нэмтод амдарт бас нэг бүс нэг жамын санаачлагд орсон Монгол улсаас талын жам Оросын холбооноос Азия өвөрийн хамтын ажлын гэх мэтэр бүр дорсон. Эдийн засгийн чанартай хөгжил ба менежментийн инновац олуулсан эрдэм шинжилгээний баг хуралд санхүү эдийн засгийн их сургууль, Өвөр Монголын урд зохирны санхүү эдийн засгийн их сургууль, Америкийн нэгдсэн улсын Bloomberg их сургууль, Пенсильванийн Женган их сургууль, бүгд найрамдах Солонгос улсын Хамбо их сургууль зэрэг их сургуулиудын эрдэмтэн судлаачид оролцсон зохиогч зэрэгэлдээ орнуудын эдийн засгийн хамтын ажиллагааг өргөжүүлэх, ялангуяа эдийн засгийн коридор байгуулах, хамтын ажиллагааг өргөжүүлэхэд эрдэмтэн судлаачдын оролцоо чухал байна.